Амьдарч буй орчиндөө өөрчлөлт авчирах чиг хүсэлтэй эрч хүчтэй манлайлах залуустай нэгдэж нийгмийн сайн сайхны төлөө тулгамдж буй асуудлуудыг сайжруулах магадгүй шийдвэрлэх тал дээр хамтран ажиллаж хийж бүтээхийг хүсэн учраас би лид хөтөлбөрт нэгдсэн. Монгол орны өнцөг булан бүрээ шалгарч ур чадвар, үзэл бодол, ажил мэргэжил, соёлын хувьд ялгаатайч нийгмийн сайн сайхны төлөө хийж бүтээх хүсэл мөрөөдлөөрөө нэгдсэн 25-аас 40 насны 30 залуус нэгдсэн байлаа. Лид Монголиа хөтөлбөрийг нэгэн том хөлөг онгоцоор зөвлөвлөл бидний хамгийн ихний айл Улаанбаатар хотоос эхэлсэн юм. Ардчлалын суур зарчмууд 9 хоногийн сургалтын хугацаанд бид ардчлал, сайн засаглал, иргэний оролцоо, хөгжлийн бэрхшээл болон нийгмийн тэгш хүртэмжийн талаарх суур ойлголтыг маш өргөн хүрээгээр олж авсан юм. Ингээд дараагийн аялал ур чадвар хөгжүүлэх, туршлага хуримтлуулах сургалт маань зүүн 3 аймагт зохион байгуулагдахаар болж автобусандаа суугаад 12 хоногийн аялалдаа бид гарлаа. Энэ аялалд бид төсөл боловсруулах аргачлалд суралцаж, сайн дурын ажил хийж, очисон аймаг бүрийнхээ сайн туршлагатай танилцаж, өөртөө биеэр үзэж сонирхсан. Одоо харин бид мөрөөдлөө бодит ажил болгох үлдээд байна. Бид ирэх 5 сарын хугацаанд ажилгүйдл ядуурл, авилга, ил тод байдал болон хотчилт, байгаль орчны асуудлаар нийт 3 төсөл хэрэгжүүлнэ. Өнөөдрийн хүртэл сурч авсан мэдлэг, ур чадвар, мэдээллийг ашиглаж бид нэгэндээ ирэг нөлөө үзүүлэхэд төсөл хэрэгжүүлж чадна гэдэгтээ итгэлтэй байна. Манай баг 9 хүний бүрэлдэхүүнтэй 6 орнотгаас 3 Улаанбаатар хотыг төлөөлөн оролцож байгаа. Бидний хувьд бол авилгыг бууруулах, ил тод байдлыг сайжруулах чиглэлд парламентийн ил тод байдлыг сайжруулах, өөрийн сонгосон төлөөлөгчдөө хяналт тавих United Info Hub буюу OIHZ гэмээр улсын урлаг гэмээр вебиг хөгжүүлж байгаа юм баг юм байна. За бид нар багаараа ингээд маш олон сэдвүүдийн үүрэнд ярилцсан. Яагаад гэвэл авилгыг бууруулах, ил тод байдлыг сайжруулах гэхэр маш өргөн үүрээтэй. Тэгээ шийдлэн ч гэсэн нэлээд олон талт тийм хөлбөрүүд бол гарч ирж байсан. Аа шийдлэг зорьсон асуудал гэх юм бол нэгдүгээр бид нар энэ ууй химэн гэдэг талбар дээр нэгдүгээрт ирсэн мэдээлэл үйл тод болгож байгаа. Таны сонгосон төлөөлөгч хэдэн хувийн ирцтэй, хэдэн хувийн таслаад эсвэл чөлөөтэй оролцохгүй ажиллах хэрэггүй яваад байна гэдэг нэгдүгээрт ил тод харуулна. За хоёрдугаарт нь бид нар хамгийн чухал зүйл бол тухайн гишүүнчин хуулийн төслүүд дээр ямар байр суурь илэрхийлж, ямар саналууд өгсөн бэ гэдгийг хянах. Айгийн мэдээллүүдийг үл тодлох чам. За онцлог хоёр нь энэ болохоос биш бид нар бол тэнд хөрөнгө оруулалтын мэдүүлэг, намтар танилцуулга, хууль зүйн үзэл баримтлал, за санаачилж ажилласан хуулийн төслүүд гэх мэт тухайн хүний ер нь бол үнсэн ажлыг дүгнжуулах маш олон үзүүлэлтүүдийг үл тодор оруулж өгч байгаа гэдгээр бол онцлог. Манай баг энэ жил өдөр бүр химний нэртэй сайн туршлагын уралдааныг хэрэгжүүллээ. Бид хогны асуудлыг шийдэхэд хүн бүрийн оролцоо чухал гэж боддог залуусын нэгэ. Тийм учраас хогоо багсгий, хогоо багсгий гэж урайлах биш, харин хогоо бодит байдал дээр багсгсан дуршлагтай иргэдийнхээ сайн дуршлагыг бусдад олон нийтэд түгээх зорилгоор энэ төслийг хэрэгжүүлээд байна. Тэгэхээр манай төслийн гол агуулга нь бол хогоо багсгаж байгаа тэр сайн дуршлагуудаа нэг нэгэндээ танилцуулах, хуваалцах ийм чиглэлд хэрэгжсэн. Хого хогийн цэг дээр нь аваачсны дараа тэрийг багсгах, ангилах гэхээс илүүтэй гэр ахуйн орчинд хогийг баг байлгах, хогоо ангилах ийм дадал хэвшлийг одоо нэг нэгэндээ урайлах, өөртөө байгаа сайн туршлагыг бусдад түгээхэд бол манай төсөл чиглэж байсан юм аа. Манай багийнхан 13-аас 18 насны өсвөр үеийнхэн чиглэсэн мэдлэг тэмүүлийн нэртэй нөлөөллийн цогц төслийг хэрэгжүүлж байгаа. Тэгээ амжилт болгон өөр өөр нэртэй брендийг бид нүүсгээд ном, дуу, подкаст зэргийг бол энэхүү төслийн хүрээнд бол бүтээж байгаа. Нэгдүгээрт бол бид нэр өсвөр үеийнхэн чиглэсэн тэдний ирээдүй ирээдүйдээ бэлтгэх ирээдүйн талаар дүр зураг тэмээ төсөөлөлтөй болгоход чиглэсэн амжилт болгон өөр өөр гэдэг нэртэй номыг бүтээх ийм зорилго тавьсан. За хоёрдоорт нь бол бид нэхүү номын агуулга хүрэх гэж байгаа мессежээ богино бөгөөд ойлгомжтой хэлбэрээр түгээх хамгийн одоо сайн арга бол дуу одоо клип тийм ээ энэ соёл урлаг юм байна гэж хараад
ерөнхийдөө дуу бүтээх ажлыг эхлүүлсэн байгаа. Тэгээд 3 дахь ажил нь бол эдгээр одоо олон хийж байгаа ажлуудтайгаа хүмүүст одоо ойлголт өгье, мэдээллийг одоо эмэгцэгцтэйгээр хүргэе гэсэн зорилгоор бол видео контент, подкаст хийхээр одоо ингэ төлөвлөсөн. За ийм ажлуудыг бол манай багийнхан төлөвлөж өнгөрсөн хугацаанд хийж ирсэн байна. Lead Mongolia хөтөлбөрт бол бид нар хамрагдсан доод их баяртай байгаа. За ерөнхийдөө төсөл бол сургалтаас гадна бас тодорхой багт хуваагдаад тодорхой төслийг өөрсдөө бид аж хэрэгжүүлэх боломжийг олгож байгаа бас энэ хөтөлбөр бол онцлог байсан. За нэг ялангуяа энэ хөтөлбөр маань ер нь бол 30 гарсан нэлээд бас хүмүүсийн бүлдгэн аарснаар онцлог байсан. Өөрөөр хэл тухайн нийгэмд бас тодорхой хэмжээний ажлууд хийгээд байр суурь төрчихсөн ажлын арга барил нь тогтцсон юм хүмүүст чиглүүлэх, чадваржуулахын сургалтуудыг хийж өгснөөр бас нэлээд арга барилын шинжилт бол нэлээд тийм ач холбогдолтой юм зүйлүүдийг бас орч мэдсэн гэж бодож байна. Би гэсэн зөвхөн энэ сургалтаас хөтөлбөрөөс олж авсан одоо багийг чадваржуулах, баг бүрдүүлэх, багийн ажлыг идэвхжүүлэх гэдэг энэ олон аргачлалуудыг бас сургалтын өрөөнд олж авсан. За үнийг бол төсөл хэрэгжүүлэхээс гадна үндсэн ажилдаа ч гэсэн ашиглаад бас тодорхой үр дүнүүд гаргаж авч байгаа юм. Давуу тал байгаа. Эхний 9 оны сургалтын дараа би нэг мэдэрсэн л дээ. Би ер нь ингээд хэрэгцээ тулгуурлаад асуудал шийдтгэв юм байна. Тэ? Гэтэл тэрнээс том асуудал бол нөгөө эрхэд суурилсан. Эрхэд суурилсан юм байх юм бол аливаа асуудал бол үр дүн тэ? Өвөөчтэй. Цаашаа алхах нь тодорхой бол юм байна гэдгийг би ойлгож авсан. Тэгэхэд эрхэд суурилаад тухайн хүний эрхийг хангах тал дээр нь ажил хийхэд илүү хүч шаарддаг. Илүү одоо бид нараас бүтээлч үйлдэх шаардлагатай юм зүйл олгож авсан. Тэгээд яг энэ чиглэлээр сургалт дээрээ очиад бас нэлээ өөрчлөлтийг хийхийг эрмэлзэж байгаа. Эхнээс нь хийсэн. Лийн хөтөлбөрт хамрагдсанаар миний би бол одоо хамгийн чухал сурж авсан зүйл маань энэ асуудлыг шийдвэн тулд суурь шалтгаан нөхцөлийг яаж тодруулж олж харах хэрэгтэй вэ гэдэг тэр арга гаргачлал дээр бол маш их зүйл олж сурсан. Тэгээд энэ аргачлал маань гол аргачлал нь асуудал юм байна тийм. Энэ аргачлалаар бол яг энэ аргачлалыг одоо би яг ажил дээрээ ч гэсэн шууд аваад хэрэгжүүлж байгаа. Жишээлбэл одоо жилийн төлөвлөгөө гаргах, эсвэл иргэдийн төлөөлөгчдийн хурлаар одоо асуудал одоо нэг засаг даргын мөрийн хөтөлбөр үндсэн чиглэл орж байхад яг тэнд орж байгаа хилцэгч байгаа асуудлуудыг яг би энэ асуудлын модоор дүн шинжилгээ хийж яг үнэхээр энэ асуудал мөн үү, энэний асуудлыг тэр зорилт арга хэмжээнүүд нь үнэхэрийн тэр асуудлаа шийдэхээр зорилт арга хэмжээ мөн байна уу биш байна уу гэдгийг бол яг энүүгээр үнэлж харах чадвартай болсон. Lead Mongol 2020 одоо хөтөлбөрт оролцоод би ингээ явж байна. Энэ хөтөлбөрийнхаа хүрээнд бид нар хөдөө орон нутгаар аялсан 30 лидүүд маань хамтдаа Хинти, Дорнод, Сүхбаатар гэсэн 3 аймгаар аяллаа. Тус аймгийн очиж үзэхэд бол үнэхээр амжилттай бизнес хөтөлбөрүүд нь манлайлууд нь үнэхээр чадварлаг мундаг байгааг хараад маш олон зүйлийг тэндээс суралцаж авсан. Ингээ ирээд Монголчонго клубтэй энэ мэдээллүүдийг цааш нь дамжуулж сонсголгүй иргэдтэй хуваалцаж явсан дах баяртай байна. Би ерөөсөө энэ өмнө төхийн төсөлд хамрагдахаас өмнө яг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн талаар яг тийм ойлголт маш муутай байдаг гэсэн. Дауны синдромтой хүмүүсийг ямар үгдгийг одоо хараагүй хүмүүст ямар үгдгийг одоо тэр хүмүүст одоо яаж туслах ёстой юм бэ? Яаж тэр хүмүүстэй харилцах ёстой юм бэ? Одоо энэ тохионы хил энэ төр гэдэг энэ маш олон зүйлийн талаар миний мэдлэг бол маш сул байсан. Аин төсөлд ингээд орсноороо бас энэ талаар миний мэдлэг илүү одоо сайжраа цааштай ингээд хийж байгаа ажил болгондоо ингээд тэр тэгш хүртээмжийг л одоо хүн бүрт одоо тэр одоо мэдэх оролцох боломжийг л одоо олох нь хамгийн чухал гэдгийг бол би маш ойлгож авсан. Яг Lead Mongolia хөтөлбөрийн хүрээнд бол бид нар ус зүрийн одоо ойлголт за мөн арчлын суурь зарчмууд гэх мэтчлэн одоо өргөн үрээний ойлголтуудыг авч чадсан. За энэ чухалаараа цаашдаа залуу үнийхээ хувьд ус төр болон сонгуулийн энэ үйл ажиллагаанууд идэвхтэй оролцож залуу үнийхээ хувьд нөлөөлөх боломжтой зүйлүүдээр нөлөөлөд идэвхтэй байя гэсэн тийм
бодолтой байгаа. За энэ жилийн хувьд болохоор Lead Mongolia хөтөлбөрийн үе үеийн төгсөгчд маань нийлээд яг энэ ерөнхийлөгчөө сонгуульд иргэний нэмийн сайн дурын ажиллагчдаар ажиллаж байгаа. Тэгэхээр нэг баг хамт олон болоод Lead-ийн одоо энэ төгсөгчд маань иргэний нийгмийн тэ нэг одоо төлөөлөл болоод сонгуулийн үйл ажиллагаанд ажиллах юм гэдэг нь бас нэлээд чухал зүйл болоо гэж бид нар харж байна. Энэ одоо сайн дурын ажиллагаараа дамжуулаад сонгуулийн талаар хайлгалт, сонгуулийн процесс тий яг энэ зүйлийн талаар илүү их мэдлэг мэдээлэлтэй болно. А түүнийг бас өөрийн ойр дотны хүмүүс, найз нөхдөд ч юм уу залуучуудад бас таниулах тэр боломж нь бүрдэх байхаа гэж найдаж байгаа.